이렇게 기술돼. 몽골로스인 생활자가 서유럽만 거른 들어오니 남도 가서는 고시네 우들 얼굴 밑에 올쌈. 몽골로스의 서유럽만 거른 타원의 주인 도가. 운신의 바이징 상기 서유럽만 거른 타원의 주인 도가. 니그민 다트클린 상기 서유럽만 거른 타원의 주인 도가. 이루지민딘 다트클린 서유럽만 거른 타원의 주인 도가 홀린 슬루디. 허유트 힐츠울릭 주인 망가 하러 터트카스틀린 후란 서유럽만 거른 들어오니 아론을 구사린 니그니 우들이 홀타나 힐츠지. 어떻게 됨질을 갑선 삼을 Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-13 дахь заалтын дагуу тус хуулийн 71-7, 7-2, 71-7-3 заасан шаардлагыг хангасан хэсэгтлээр дүн шинжилгээг дүнгэлтээр үргэлжлүүлж байна. Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 14 заасны дагуу 40,000 хороо тодорхой асуудлын хүрээнд төсвийн төслийн хоёрт хилцүүлгийг 2024 оны 11-р сарын 1-ний өдөр явууллаа. Төсвийн төслийн хоёрт хилцүүлгийн үеэр 91 тэрбум 475.1 сая төгрөгийн төсөв төртөгтэй 2025 онд 33 тэрбум 769.1 сая төгрөгийн сангуучилт үнэтэй 6 төсөл арга хэмжээг төсвийн төсөл шинээр нэмэх. Хөрөнгө оруулалтын нэг төсөл арга хэмжээний төсөв төртөг сангуучилт өнгө 5 тэрбум төгрөгөөр улсын ерөнхий прокурорын урсгал зардлыг 1 тэрбум 182.4 сая төгрөгөөр нэмэгдүүлэх саналуд олонхын дэмжлэг авсан. Мөн төсвийн төсөл тусгасан хөрөнгө оруулалтын нэг төсөл арга хэмжээний 2025 он сангуучилт өнгө 39 тэрбум 951.5 сая төгрөгөөр бууруулах санал дэмжигдсэн болно. Төсвийн төслийн хоёр дахь хилцүүлэг явуулах үед олонхын дэмжлэг авсан санал нь засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн төслийн зарлагын болон алдагдлыг нэмэгдүүлэхгүй байх. Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-7-2, 71-7-3 заасан шаардлагыг хангасан байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.